Сайн байцгаана үзэгчдээ, амралтын өдрийн аялал маань та бүхэнд хүрч байна. Тэгэхээр яг одоо Max Mall-ын хоёр давхарт байрлах Unisa брендийг та бүхэнд танилцуулах гэж байна. Тэгэхээр Unisa бренд маань Испани алдартай бренд гэж байгаа тийм. За, сайн байна уу? Сайн байна уу? Сайн байцгаана уу? За, Unisa брендийг танилцуулаач тийм. Unisa бренд нь Испани Элда хотод анх 1973 онд үүсгэн байгуулагдсан. Одоогор дэлхийн 82 оронд гутлаа экспортлдог. Монголд 2013 оны 11 сард Ninjinso компани оруулж ирсэн байгаа. Тэгэхээр Unisa брендийг яг Монголд яагаад оруулж ирэх болсон юм те? Маш олон төрлийн гутлын том том брендүүд байдаг. Эдрээс одоо Испанийн Unisa брендийг яагаад оруулж ирэх болсон юм болоо те? Гутлын чанар нь ямар байдаг юм болоо ч гэдэм үү те? Unisa бренд бол Европт үйлдвэрлэгдсэн цэвэр арьсан дотор гадна нөгөө одоо цэвэр арьс байдаг. Тэгээд арьсаа үйлдвэрийн анхан шатнаас нь эхлээд боловсруулахдаа лабораториор шинжил судлаад, түүний үндсэн дээр чанарын шаардлагыг 100% хангасан арьсаар гутлаа үйлдвэрлэдэг. Хүний биед маш их эвтэйхэн TPU уултай. TPU уул гэдэг нь юу гэж байгаа юм бэ гэхээр бүх дүүфэл ботинг спорт загварын пүүз шиг тийм хүлд маш эвтэйхэн, хөнгөн, цахилгаан дамжуулдаггүй, халтардаггүй тийм уул байгаа. Та бүсгүйта гэрээсээ өглөө гарахдаа нэг өмсөн төвлөрөө, одоо жишээ нь өглөө оффистаа ажилдаа очиод, өдөр тараад найзуудтайгаа уулзаад гадуур салхинд гарах, энэ бүгдийг ганцхан загвараар амжуулах тийм боломжтой, маш эвтэйхэн. It's a new day. Ooh, ooh, yeah. I gotta go. Hey, sweet dreams. I gotta go now. I'm not coming back. Best is in the past. Зарим бүсгүүчүүд маань бас ажил дээр гэртээ байхдаа нэг те, гэрээсээ гарахдаа нэг те, ажил дээр очиод бас нэг өмсдөг те. Тэгэхээр зэрэг Нэг өөр эсэрч өмсөх. Тэгэхээр зэрэг яг нэг хөлд эвтэй гэж ойлгож болох юм байна те. Зөв үү? Тийм, маш эвтэйхэн. Эрүүл ахуй талаасаа ч тэр хүний бие организмд нарийн тэр шинжилгээ судалгааны үндсэн дээрээс хөлийн хүний улны нум гэж байгаа штэ тий. Тэр нумыг пропорцийн дагуу аягүй сайн тэгэж судалж шинжилж хийсэн байдаг. За, хүүхдийн хүүхэд багчууд маань зориулсан бас гутлуудыг оруулж ирд юм байна те. Тэдрийг бас танилцуулаач. Манай хүүхдийн гутлнууд ерөөсөө том хүний гутлаас ялгаагүй аягүй загварлаг дэгжин. Тэгээ гол нь манайх брендийн ямиг форм ботл бүх хүн ижилхэн өмсөх муухай штэ тий. Тийм болохоор арзмаар болгоноос нэг нэг ширхгийг оруулж ирдэг. Тэгэхээр Монголд маш цөөхөн хүн таны өмсөж байгаа гуталтай ижилхэн гутлыг өмсөх боломжтой байхгүй юу? За, одоо шинэ жил болох чинь те. Шинэ жил болох ч байгаа холбогдвол Unisa бренд маань ямар одоо урамшууллыг зарлаад байна вэ те? Тэр талаар нь. Unisa бренд нь 2013 оноос хойш үнэн чүүлчлүүлж байн гарч гутал авдаг бүсгүйчүүдтэй зориулаад, хөөрхөн дүүнертаа зориулаад бүх гутландаа 10-аас 50% хямдралтай худалдаа зарласан байгаа. Та 12 сарын 31-ний хүртэл бүх гутланд ирээд 10-аас 50% хөнгөлөлттэй хямдралтай худалдаа авч болно. Ер нь бол бүсгүйчүүд болон хүүхдүүдийн одоо бүх улирлын гутлууд байна гэж ойлгож болохоор байна те. Тэгэлгүй яах вэ? За, ингээд хаяг байршлаа бас зааж өгч те. Ямар хаана юм бэ? Unisa бренд Max Mall-ын 2 давхарт байна. Хүннү Mall-ын B1 давхарт байгаа. За, бүсгүйчүүдтэй хандаад, Unisa-гийн үнэн хэрэглэгч нартай хандаад бас шинэ жилийн мэндчилгээ дэвшүүлвэл те. Unisa брендийг эрхэмлэн хэрэглэдэг хөөрхөн бүсгүйчүүд та бүхэн минь, эко, байгаль дээлтэй, чанартай гутлаа Unisa-гаас ирж аваарай. Та бүхэндээ шинэ оны мэнд хүргэе. Ooh, ooh, yeah. За, үзэгч та бүхэнд дөнгөж сая Испани алдартай Unisa брендийн одоо гутлнуудыг танилцууллаа. Тэгэхээр Max Mall болно. За, мөн Хүннү Mall дээрээс та бүхэн очиж авах боломжтой, маш олон төрлийн өргөн сонголттой одоо гутлууд байна. Хамгийн гол нь бол загвар бүрээс нэг нэг ирддэг. За, тэгээд үйлдвэрийн үнээр, тэгээд дээрэс нь арцмаар бүр нэг нэг ширхэг ирдэг гэж ойлгож байна те. За, ингээд аялал маань үргэлжлэн та бүхэнд хүрсээр байна.